Сэтгэл хөдлөж байна шүү. Дуулах гэж байгаа юм уу? Ээж нь хүүгээрээ бахархаж байна. Ээж минь дээ. За. Bueno. Дуулахаас та. Зээл сайхан хоолойтой гэдг нь. Юу? Тото багаасаа юунд чинь түрүүлэхийг хүссээр иржээ. Хэзээ нэгэн цагт би агуу боксчин дахиад болно. Өөртөө тохирсон цохилтыг олох хэрэгтэй. Үгүй ээ. Гэвч тэдний фирмд гай тохиолоо. Creo que Надад yo sé мөнгө cómo олох ganar нэг ese арга байна. dinero, ganando una Гэвч apuesta бооцоо en el тавина. palenque. Хэзээгүй юмтай тулгарна гэж бодож байлаа. Тэр барууны шилдэг боксчинтай тулгаан. Best of the West. Хар даа, Банки Void байна. Би тулалдана. Та фермийг аврах гэж байгаа нь үнэн үү? Тэгэлгүй яах вэ? Би танд хайртай. Бүх юм зүгээр дээ. Хонгор минь надад хайр дурлал үнэртэж байна. Харин надад шаш үнэртэж байна. Энэ хашааг дуустал нь бод. Тослоод тосын арч. Тэгвэл би бие хамгаалж сурах юм уу? Үгүй ээ, фермээ алдлаа гэж бодоход цэвэрхэн хүлээл гэж өгье. Ойлгов уу? Энэ 7 хоногт ялахын тулд чи яг нугас шиг байх ёстой. Зөв мэдрэмж айлдга. Instintos. Хөөх. Би одоо л тулалдах ёстой. Нисэх цаг боллоо. Юу гэнэ? Чамайг нис гэж байна. Яна. Өөрийгөө хун гэж төсөөл. Чонхор гэж төсөөл. Мөргөл гэж төсөөл. Бэлцухай гэж төсөөл. Миний хүүгийн өцөлбөр. Түмэн үлэгтэй азалж Huevos. Халим шиг нисэж байна гэж төсөөл. Халим нисдэггүй шүү дээ. Чи ч бас нисдэггүй. За, оролдоод л үзье. Como ballena..